хамтдаа 24 цагийн дэлгүүрээс тэгпэ явуулж сурцгаая. За хамгийн эхлээд PH1 тэгпэ жобсуг дараад жобсуг кейсуг. За энэ маань одоо бүртгэлгүй хүн одоо явуулж байна гэсэн. За тэгээ харин опши пару жобсуг гэхээр одоо ямар ч хямдралгүй одоо шууд би ирээд явуулнаа. Хянзан жобсуг дээр дарна. За энэ маань яг одоо тэр 24 цагийн дэлгүүртээ ирээд явуулж байна. За энэ дээр одоо хилэн дээрээ явуулах зүйлээ тавиад грамлаж хиллэж үтсэн. За тэрний дараа гүгнээдэг бэ. Солонгос улс дотроо явуулах учраас улс дотрох тэгвэл сонгоно. За тэгвэл одоо хувцас юм уу, ном юм уу гэдээ одоо сонголтууд гарч ирнэ. За сонгочоод ухаагийн төвчлөр дээр дарна. За тэгээд одоо би энэ эвдэрч гэмтрэхтэй санал нийлж байна. Төвчлөрийг дараад үнэлгээг өгдөг байгаа. 30,000 30,000 50,000 50,000. За тэгээд ухаагийн гэдэг төвчлөр дарах нь. За тэгээд ийм хоёр нүр гарч ирэхээр хамгийн дээд талд нь одоо явуулж байгаа хүн хаягаа хийгээ, доод талд нь явуул авч байгаа хүний хаягийг хийнэ. За тэгээд хаягаа хайнгууд хаагийн дошлоор дарангууд одоо наривчлсан хідэн тоот вэ гэсэн одоо асуулт гарч ирнэ. За тэгээд хаагийн дошлоор даруул төлбөрөө явуулж байгаа хүн нөх юм уу, авч байгаа хүн нөх юм уу? За сомбол гэд ихний одоо чиглэлсэн байгаа явуулж байгаа хүн нөх байна. За ингээд хөвлөгтэр дараад гейн жомбо дээр дараад үнсон чүлэг гэж даруул одоо явуулж байгаа одоо хаягтайгаа бүгд хөвлөгтэд гараад ирэх нэ.